Тэгэхээр одоо өнгөрсөн 26 жилийн турш бид нар эргээд хараад үзэхээр нийт 36 банк байгуулсан юм байна лээ шүү дээ. 36 банк байгуулсан. Тэгээд эндээс 22 банк нь дампуурсан, татан буугдсан. Одоо бол Монгол улсад 14 арилжааны банк л үйл ажиллагаа явуулчих. Тэгээд энэ дампуурсан, татан буулгасан энэ 22 банкныг бид нар монголчууд ер нь ямар өртгөө төлсөн бэ гэж их л том өртөг төлсөн юм байна лээ дээ. Одоо зөвхөн миний авсан мэдээллээр бол зөвхөн 2096-аас 2000 оны хооронд болвол үндсэндээ энэ банк татан буулгасан тал бүгдүүлээд 480 тэрбум орчим тэрбум төгрөгийн авлага төр өнөөдөр үүссэн байна. А мэдээж хадгаламж эзэмшигчдийн мөнгө төр даатгцсан байдаг учраас бол хадгаламж эзэмшигчдэр бол эрсдэл үүсээгүй, төр бүх юмныг эрсдлийг авсан. А энэ бол төрийн мөнгө биш, энэ бол татвар төлөгчдийн мөнгө. Тэг өнөөдөр 480 тэрбум төгрөг гэдэг бол маш их хэмжээний мөнгө л дээ. Бараг хагас их найд хэмжээ төгрөгтэй тэнцэх мөнгө. А тэгээд энэ зөвхөн банкны эзэдийн хариуцлахгүй явдал бас болоод банкны хөрөнгө оруулагчдын хариуцлахгүй явдлаас болоод ийм нөхцөл байдлууд үүссэн шүү дээ. Одоо тэр Анод банк, Зоос банк, Хадгаламж банк гэдэг дандаа хөрөнгө оруулагчд нь банк ус санхүүгийнхаа биш өөр одоо бизнес хөрөнгө оруулаад ингээд маш том эрсдлүүд хадгаламж эзэмшигчдийн мөнгөийг олон төрөөр эрсдэл оруулсан ийм нөхцөл байдал гарсан. Одоо сүүлийн үед бол ерөнхийдөө энэ банкуд чинь энэ бизнестэйгээ өрсөлдөж эхэллээ шүү дээ. Бизнесүүдэд бодталтаж аваад эхэллээ. Хадгаламж банк байгуулад хадгаламж эзэмшигчдийн мөнгөийг татчаад тэгээ энэ бизнесийн салбартаа баялаг үтээгчтэйгээ өрсөлдөж ийм тогтолцоотой улс орн гэж би ер нь би мэдэхгүй байна. Тэр энэ дээр тодорхой хэмжээнд энэ хуулийн дээр өөрчлөлт оруулахад бол цаашдаа бол энэ банкны хөрөнгө оруулагчид нар эзэд бол энэ бизнесийн салбартаа өрсөлдөж энэ явдлыг бол би таслан зогсоох ёстой гэж нэгдүгээр ойлгодгийг. За хоёрдугаарт нь бол эргэцүүлэн зохицуулалтууд энэ хамгаалтууд хийж өгнө гэж яриад байгаа. Энэ хадгаламж эзэмшигч харилцагч нартай. Одоо бол үндсэндээ 27 их найд байна уу тийм ээ? 27 их найд нийт банкны актив. А тэрний чи 90% нь одоо энэ хадгаламж эзэмшигч харилцагч нар байгаа. А гэтээ яг энэ хадгаламж эзэмшигчдийн 90% юм нэг мөнгөний чинь баг 95% цөөхөн хүмүүсийн хадгаламж эзэмшигч байхгүй. А гэтэл нөгөө талдаа Монгол улс чинь бахан зээлгүй хүн гэж байхгүй шүү дээ. Арилжааны банкнаас зээл аваагүй хүн гэж ерөөсөө байхгүй. Малчны зээлтэй, цалингийн зээлтэй, аж ахуйн нэгжлэнд бизнесийн зээлтэй маш их өндөр юу та. 12.9 их найдын зээл авсан юм байл. Бараг 820 мянга орчим зээлдэгч нар Монгол улсад байдаг юм байл шүү дээ. А тэгээд энэ зээлчдийн хэрэг эрх ашиг ер нь яаж хамгаалагдах юм бэ гэдгийг л би асууд. Одоо энэ банкуд ерөөсөө өөрсдөө нөхцөл тулгадаг шүү дээ. Нөхцөл тулгадаг. Маш их хэмжээний зээлийн хүү авахаас гадна шимтгэл их авдаг байхгүй юу? Банкнуудын шимтгэлүүд их авдаг. Тэ мэ? Хурамчуудыг их авдаг. Зөвхөн эхний 3 удирдлын сая тайлангаар энэ арилжааны банкуд чинь 242 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан юм. А гэтэл зөвхөн шимтгэл хурамчаар гэхэд бараг 30 хэдэн тэрбум төгрөг байгаа байхгүй юу? Тэгээ дандаа нөхцөл тулгадаг. Одоо хаан банк гэхдээ малчд бол 150-аас доош толгоо малтай малчдад юу зээл өгөхгүй ч гэдэг юм уу. Цалингийн зээл авж байгаа усуд, тэтгэврийн зээл авж байгаа усуд, аж ахуйн нэгжүүдийн зээл авж байгаа усуд дээр чинь энэ барьцааны өрөнгө чинь маш бага үнэлж байгаа шүү дээ. Маш бага үнэлж. Тэгээ зээл нь төлөгдөд байхад барьцааны хөрөнгө нь тодорхой хэмжээнд одоо яадаг уу? Тэр зээлээс суллагддаг уу? Ингээд бүр зээлээ дуусчиж барьцааны барьцааных нь хөрөнгө нь зээлээсээ суллагддаг.